За сайн бацгаана хүүхдүүд ээ. За өнөөдөр манай хичээл 11 дугаар ангийн уран зохиолын хичээл байгаа. За 11 дугаар ангийн уран зохиолын суралцсан зорилгын хүрээ. А уран дорны өөр өөр соёлын уран зохиолоос уншиж хамт төдий хүрээнд тусгаан хэрэгцүүлэх замаар нийгэм соёлын олон янз байдлыг олох гэсэн суралцсан зорилгын хүрээ. За зохиолын талаарх сэтгэгдэл мэдрэмж үзэл бодлоо илэрхийлэх гэсэн хичээл байгаа. За та бүхэн 11 дугаар ангийн уран зохиолынхаа сургуулийн 40-р хуудсыг нэгэрээ. За өнөөдрийн маань хичээлийн зорилго нь дэлхийн хүүрнэл зохиолын сан хөмрөгтэй танилцаж зохиолоос мэдрэмж сэтгэгдэл үзэл бодлоо илэрхийлж сурнаа. За хичээлийн маань зорилт нь зохиолыг уншиж ойлгоно. Мөн танил бус үгийн утгыг тодруулж тайлбарлана. Мэдрэмж сэтгэлээ илэрхийлнэ. Үзэл бодлоо илэрхийлнэ. Гэсэн дөрвөн зорилтын хүрээнд өнөөдөр манд хичээл явагдана. За, суурлах зохиол маань нэр зохиолч өнөөдөр Бальзакийн Эцэг Горио зохиол байгаа. За, зохиогч маань 1799-1850 оны хооронд амьдарч байсан. За, Бальзак нь Францын Туур хотод Игэл жирийн тариачны гэр бүлд нэмэлжээ. Бальзак бага насаа хөдөө нутагт өнгөрүүлсэн. Түүний эцэг нь Францын хувьсгалын үед баяжсан бөгөөд хүүгээ сайн өнгөөлөгч болох хүсэлтэй байжээ. Иймд эцгийнхээ хүснээр 1806 онд коллеж элсэн боловч залуу Бальзак ном унших их дуртай болж номын амтанд орсноор өөрөө бичиж найруулдаг болжээ. 1819 онд төр эрхийн сургуулийг төгсөөд хуулийн мэргэжлэн болсон хэдий ч энэ ажлаа хийлгүй утга зохиолд амьдралаа зориулжээ. Бальзакийн олон зохиол нь кино болон үзэгчдийн хүртээл болсон. Зохиол бичиж эхлэхийнхээ өмнө нийтлэлч, улс төрч, бизнесмен, шүүмжлэгч болох гэж оролдож байсан боловч амжилтад хүрээгүй бөгөөд туулж өнгөрүүлсэн амьдрал нь түүний зохиол бүтээлд туслалаа олсон байдаг. За, тухайн үеийн нийгмийн байдал нь ямар байсан бэ гэхээр Эцэг Горио тууж нь тухайн үеийнхээ нийгмийн анги давхаргуудын амьдралыг өргөн хүрээтэй туссан. Ялангуяа хөрөнгөсөн худалдаачин ба хуучин язгууртны ялгаа, гэр бүл нь харахад бүрэн бүтэн боловч жинхэндээ хоёулаа тустай амьдралтай морганит гэр бүлийн явдал зэрэг хурц асуудлуудыг харуулсан шүүмжлэлт ирреализмын бүтээл юм аа. За, тэгвэл одоо эндээс ирреализм гэж юу юм бэ гэсэн асуулт гарч ирж байгаа та бүхэд. За, тэгвэл ирреализм гэдэг бол уран зохиолын бас нэгэн орсгол чиглэл байгаа. За, ирреализм гэж юу вэ гэхээр зохиогчийн үзлээс үнэнд нийцүүлж амьдралын чухал талыг бодитойгоор тусган илэрхийлэх түүхэн хий маяг, зөрчил, зан авир, нөхцөл байдлыг нөхөн сэргээж уран сайхны аргаар дүрстлэх ялангуяа үндэсний түүхэн нийгмийн онцлог шинжийг тодорхой харуулах бие галбар, оюун санаа, сэтгэл санааны онцлогийг харуулах явдал юм а гэж реализмын урсгалыг тодорхойлдог байх нэ. За, энэ зохиолын маань тухай. За, та бүхэн мэдээж зохиолоо уншчихсан байгаа. За, тэгэхээр уг зохиол маань 1849 онд бичигдсэн. Эцэг хүний нэрнгүй сэтгэлийг харуулах гадна тухайн үеийн Парисын амьдралыг дүрслэн харуулдаг. 1815 оны Наполеон Бонапартийн уналтын дараах амьдралыг дүрсэлсэн байдаг. Тухайн үеийн ахуй амьдрал хүний оюун санааны ялзарсан байдлыг хөрөнгө мөнгнөөс болоод төрсөн эцгээ энерж үзүүлгийг өгүүлж байгаа октоор төлөөлөвлөн хүн төрөлхтний шунлын тухай үзүүлдэгэ. За, зохиолоо уншсан учир товч агуулгын мөн товч хандурдий. За, энэ зохиол бол хүний ёс суртахуун, зан суртахууны тухай зохиол юм. Зохиолч энэ зохиолоороо мөнгө гихч зүйл хүний мөн чанар, зан суртахууныг хэрхэн нэвдэж хүн мөртлөө хүмшийн
авирлагч болж байгааг ичлэн шүүмжилсэн байдаг. Ерөөсөө нийгмийн хам сэдвийн хүрээнд авч үзвэл амьдрал хүн чанар дээр бус амьдрал мөнгөн дээр тогтж байгааг хүндэрж тавьсан. Хөрөнгөний нийгэмд баян мөнгөтэй л амьдарч байвал өөрийн төрсөн эцэг эхээч үйл ажиллах хэмжээнд ёс суртахуун эвдэрч байгаа. Ядуу зовлон үтсэн хүмүүс нь зовсон нэгэндээ туслах тийм эсрэгцэн зан харилцааны мөн чанарыг харуулжээ. Мөн Вокегийн ядуухан буудалд амьдардаг хөөрхийлэлтэй хүмүүсийн амьдрал болон Орегийн Горегийн хоёр охины амьдрал Дээдсийн хүрээлэнгийнхний тухай өгүүлнэ. Горе бол Францын хувьсгалын үед баяцсан гоймингийн үйлдрийн эзэн юм. Огтдоо нэр төртэй хадамд гаргаад өөрөө зовж хоосорч байгаа Горегийн сүүлийн үеийн амьдралын тухай гарах бөгөөд хөрөмтлөөсөө хамаг хөрөнгөө хоёр охиныхоо төлөө зарцуулсан хэдийч огт нь Дээдсийн хүрээлэнд байр сууриа алдахгүй тулд өнг мөнгөний хойноос хит хөөцөлдөг эцгээ чахахгүй байгаа үйл явдал цохолын гол агуулга болно. За үгийн утгыг тодруулъя. За маажиндах гэдэг бол тослогдсон мод юм байна. А фрак гэдэг бол эрэгтэй хүний Европ өмсгөл, жабо гэдэг бол энд үзүүлсэн байгаа хүзүүний алчуурын зангиаг хэлэх юм байна. За цар гэдэг бол төмөрлөг зүйлээр хийсэн дэлгүр том амтартай гялтгар том тавгийг хэлэх нь байна. За франк гэдэг нь Францын мөнгөн тэмдэгт. Дорж палм нь ивчлэн талт хэлбэртэй байдаг өнгөгүй тунгалаг бөгөөд шар, ногоон, цэнхэр, хүрэн улаан ягаан өнгөтэй хамгийн үнэтэй маш хатуу эрдний чулуу юм байна. За фабрик гэдэг бол үйлдвэр гэсэн үг юм байна. За эндээс ингээд мэдхгүй байгаа үгийнхаа утгыг тэмдэглэж аваарай хүмүүстээ. За бид цохолыг уншиж ойлгосноо баттгана. За эцэг хорогийн нас барсан үеийг уншаад та бүхэнд ямар сэтгэл төрсөн бэ? За эндээс үр хүүхдээ зөв үсгээгүй өөрийнхөө бурууг насан эцэслэхдээ л ойлгож байгаа түүний баян амьдрахтаа өөрийгөө ядуурлалд оруулсан мэт санагдаж байгаа гэж зарим сурагч маань илэрхийлсэн байдаг. За асуулт 2. За түүний оршуулгын зардлыг хэн гаргасан бэ? Хэн гаргах ёстой байсан бэ? За та бүхэн энэ Горегийн оршуулгын зардлыг хэн гаргах байсан гэж бодож байна вэ? За түүний оршуулгын зардлыг бол хоёр оюутан гаргасан. За уг нь бол хоёр охин нь гаргах ёстой байсан түүний өөр хүүхэд нь учраас. За асуулт 3. Охин Дельфина ээжний цагнд санаа зовдог. Охины дүрийг үнэлнэ үү? Тэр юунд санаа зовх ёстой байсан бэ? Аавда биш хөрөнгөнд нь санаа зовж байгаа нь шунхаа байдлыг нь илэрхийлсэн. Тэр аавынхаа эрүүл мэндэд санаа зовх ёстой байсан. За асуулт 4. Гүнгийн хатан Дорестогийн гэр бүл нь түүнийг хуурагвээ. Хайж яваагүй байсан бол эцэгтэрээ тэр ирэх байсан уу? Та нар юу гэж бодож байна вэ? Ирэхгүй байсан. Яагаад гэвэл аавд нь эр хүн эд хөрөнгө үлдсэн бол авах гэж очисон. За гүнгийн хатаар өстө бол аавааса цаг ямагт одоо эд хөрөнгөл авах хүсэл сонирхол байснаас аавыгаа өвдөж зовцоож хайрлаг уулзраад энд ирэхгүй байсан гэж хэлж байгаа. За асуулт 5. Өвгөн амьсгал хураахын өмнө юу ирж, юу байрж уртаар санаа алдсан бэ? Яагаад хүмүүс яс автаймаар гэж бичсэн бэ? Яс автаах гэдэг нь юу гэсэн утгатай үг юм бэ? Өвгний талигаач эхнэрийн цагаан шар үсээр сүлжсэн бололтой холбоог авсанд уг гооны нэг талд нь Анастази, нөгөө талд нь Дельфина гэж бичээстэй байв. Энэхүү сэтгэл зүрхний бэлэг тэмдэг Сэжэнт нь хизээд хамт явдаг байжээ. Тэнд байгаа хэсэг ус охтынх нь ялах багын ус бололтой. Тэр гууг Сэжэнтэй хөрхийг барьж үзээд өгөн урт гихчийн санаа алдсан нь үнэхээр сэтгэл хамжтай бол сэтгэл ханамжтай болсныг хэлтгэсэн. За энд бол өгөн хоёр охиндоо юугаач зориулгоо бүх эд хөрөнгөө өгөөд
А дээр нь бас мөнгө хоёр охиныхоо нүсийг энэ гуунд хийгээд ингэртэй үргэлж хадгалж үнэрлж явна гэдэг нь бас үр хүүхдээ маш их хайртай эцгийн тухай эцэг байтныг л харуулж байна. За эцэг нь охидтой үргэлж нандинн хайрлаж байхад охид нь ачлын охид нь ачлал эндэрлгүй байгааг бодож тэнд байгаа хүмүүсийн ястан хавталцсан. Үнэхээр тэр охтуудын өмнөөс тэнд байсан хүмүүс л их ичсэн гэсэн санааг илэрхийлж байна. За 6-д нь зохиолч яагаад ийхүү зохиолоо төгсгсөн бэ? Та нар юу ойлгосон бэ? За зохиогч яагаад зохиолоо ингэж төгсгсөн юм болоо хүмүүдээ эргцүүлж бодоод мөн дотроо хариулт хэлээрэй. За горег аа байж чадаагүйг харуулах гэж ингэж төгсгсөн байхаа. Мөн гэр бүл нь ахトゥугээ гэр бүл ахトゥугээ мөнгөөр татаж өөрийгөө хайрлуулж байсан нь түүний ядуугийн өхлөөр өөх нөхцөлийг бүрдүүлсэн. За горе хэдийгээр хоёр охиноос үнэхээр их хайрлаж юугаар тутаалгүй өсгсөн нь өсөж аа баячуудын хүрээлд орсон нь эргээд өөрийгөө ямар ч үн цэнэгөө зөвхөн мөнгө үйлдвэрлэгч мэт огттой ойлгуулж өсгсөн л одоо түүнийг ийм өхөлд хүрвэж ийм өргөдөлтэйгээр харвааг орхих ийм нөхцөл байдлыг бүрдүүлж өгсөн гэж ойлгож байна. За та нар эцэг горег өргөдөж байна уу эсвэл түүнд өөр зүйлийг хийх байсан уу? Горе үнэхээр өргөлтэй эцэг үү эсвэл түүнд өөр зүйлийг одоо зөвлөж хийх байна уу? Хэлэх үү гэж байна. За уур хүүхдээ зөв өсгөн хүмүүжүүлэх үнийг хайрлаж энэрх ухааныг сургах эцэг их үр хүүхдийн хайрыг мөнгөөр хэмжиж болтгүй гэдгийг ойлгуулж өсгөх хэрэгтэй гэдгийг зөвлөх байна гэж байна. За тэгвэл хизээч хүний хайрыг бол мөнгө төгрөнгөөр үнэлж болох хэмжиж бас болохгүй. За тэгэхээр эхнээсээ л одоо сайн эцэг байх чичээсэн болвол юугаар тутахгүй өсгсөн хідээчсэн бас хүнийг хайрлаж энэрх одоо энэ ухааныг үр хүүхдтэй заад сургаж өсгөх байжээ гэж зөвлөж байна. За одоо зохиолоос төрсөн мэдрэмж сэтгэлээ илэрхийлэх байгаа. За тэгвэл мэдрэмж гэж юу юм бэ? За бодит байдлаас урган байдлаас мэдрэмж урган гардаг. А сэтгэл гэдэг бол бодит байдал болон мэдрэмжээс төрсөн бодол бол сэтгэл юм аа. За дараах 3 асуултыг эргэцүүлэн нэгдүгээр зохиолоос юу мэдэрсэн бэ? Хоёрдугаарт зохиолоос юуг олж харсан бэ? Гуравдугаарт зохиолоос юуг сонссон бэ? За зохиолоос юу мэдэрсэн бэ гэхээр эцэг их үр хүүхдийн хайр, бүхнийг мөнгөөр үнэлэх шунхаан сэтгэл, өсгсөн эцгээсээ өчиж байгаа ёс суртахуунгүй байдлыг мэдэрч болно. А зохиолоос юуг олж харж болох вэ гэхээр үр хүүхдээ буруу хүмүүжүүлсэн эцгийг мөнгөөр хайрыг худалдаж авч болохгүй гэдгийг ямар ч үед эцэг хайр хэвээрэл байд гэдгийг олж харж болно. Замун зохиолоос юуг сонссон бэ гэхээр хэдийгээр үр хүүхэд нь хайрлахгүй байгаа ч хүн чанартай хүмүүс бас байдгаа гэдгийг оюутнуудаар төлөөлөлөн үзүүлсэн. За бас бүх хүний одоо хүн чанар алга болчаагүй. А бас тэнд дөнцөө хэдэн ч гэсэн хүн чанартай хүмүүс бас үлджээ гэдгийг зүйлжээ. За өгтөө сайхан өцгсөн эцэг, хөрөнгөж баяжсан эцэг, хөлтний хямд байранд орсныг уншаад гайхаж байна уу? Яагаад зөвхөн үйл явдлыг ингэж үтсэн бэ? Зорилго нь юу байсан бэ? Төрсөн огттой өхөн өхтлээ итгэж тэдний төлөө хамаг цуглуулсан бүхнээ өөрөөсөө харамлан харамлан зориулсан ч эцэст нь ачлалгүй огтыг өсгснөө хожим ойлгосон. За хожим хизээ ойлгосон бэхээр яг өхийнхээ үед л тэр огтуд бол хизээч өөр төр нэрхгүй гэдгийг там том ойлгоод л нас барсан байгаа шүү дээ. За мөнгө гих зүйл хүний мөн чанар зан суртахууныг өвдөж хүм мөртлөө хүм бишээр авилгач болгож байгааг илчлэн шүүмжилсэн. Амьдрал хүн чанар дээр бас мөнгөн дээр л тогтч байгааг хөндөж тавьжээ энэ зохиолоор. За
За чи аав ээжигээ хэрхэн хайрладаг вэ? Тэднийхээ аж тусыг хариулахын талаар юу гэж боддог вэ? За одоо та бүхэн өөртөө ер нь аав ээжигээ хэрхэн хайрладаг вэ? Аав ээжийнхээ аж тусыг хариулах талаар ер нь боддог. За дотроо бүх хүмүүс бас аав ээжийнхээ ачийг хариулах юмсан гэж боддог бах. За тэгвэл энэ цохолоос уншаад төрсөн сэтгэлээ нийслэлийн 1-р сургуулийн 11-р анги сурагч мигмөрд орж мэдчихжээ. Эцэг гориод хүний инэрэнгүй сэтгэлийг өгүүлэхээс гадна тухайн үеийн Парисын амьдралыг дүрслэн харуулсан. Энд тэр үеийн Францын ахуй амьдрал, хүний оюун санааны ялзарсан байдлыг хөрөнгө мөнгнөөс болоод эцгээ энерж хайрлахгүй байгаа хатуу сэтгэл доктор төлөөлөлөн үзүүлжээ. Хайр гэдэг тэр дундаа эцэгхийн хайр хамгийн эрхэм. Тэр л хайр бидний бусдыг хайрлахад сургадаг гэж би боддгоо. Зохиолч Бальзак улс уг зохиолороо Францын нийгмийг тийм ил тод биш ч хурцаар шүүмжилсэн байна. Тэрбээр хүн гэдэг мөнгнөөс, шунлаас болоод адгууснаас дор болдгийг үзүүлжээ. Зохиолыг унших явцад бодол санаа аливааг харах өнцөг олон болно. Зохиолд онч мэрэгэн үгс гимээр санамж сургамж болмоор олон сайхан үг сургаал гардаг. Жишээ нь хүүхэд эцэг ихтэй хайргүй бол юм бүхэн нурна. Шунал гэдэг зүйл хүнийг араатнаас дор амтан болгодог. Үр хүүхдийг ч шимэгч хорхоо шиг болгодог гэх мэт. Үнэхээр л гэр бүлийн үнцэн гэдэг эцэг их үр хүүхдийн хоорондын харилцаа хараас ихээхэн хамааралтай гэдэгт би бат итгэлтэй байдаг бөгөөд үүгээр л хүмүүсийн хүмүүжил төлөвшдөг гэж бодож байна. Үнэхээр л энэ тохиолдолд мөнгнөөс шуналаас болоод одоо эцэг хээч үл хайхран одоо адууснаас дор ийм зан суртахуун байгааг энэ сурагч олж харсан байна. За тэгээд эцэг ихтэй хайргүй бол бүх юм нурна гэдэг бол үнэхээр эцэг ихийн ачиг бол хизээч хүн хариулж башгүй гэдэг тийм их хорьшгүй хайрыг одоо мартаж чадж байгаа хүн бол үнэхээр одоо ёс зортхон зан чанарын үнэхээр зориулалт орсон байгааг л тухайн үеийн Францын Парисын нийгмийн амьдралыг харуулсан гэдгийг энэ хүүхдээс олж харж бичжээ. За өнөөдрийн хичээлийн маань дүгнэлт. Бие биендээ зориулагдсан хүмүүс цаг хугацаа өнгөрөх тусам адилхан болдог шиг Воке болон түүний байшин хоёр явд цав тохиртэй. Хоёул нууцлаг харахад хөвд дөргим мөнгөний үнэр шингэсэн бөгөөд Воке өөрийн хуурамч харамч төрхөөрөө инээмсэглэл худал өвс хувцсаараа нуусан бол байшингийнхаа хуучирч илэгдсэн хана шалыг гой сайхан зураг чимгээр далдаж үн нэмэн түрээс үлдэг. Эдгээр дүрслүүдэрээ зохиолч тухайн үеийн нийгэм хүмүүний гол сэтгэл тус гадаад үзэмжинд анхаарал хандуулдаг байсныг гэрчлэн үзүүлжээ. За грин даалгаврт. Хүүхдүүд та бүхэн өв зохиолтой бүрэн ихээр нь танилцаж жинхэнэ эцэг хүний мөн чанар эцгээ хайрлдгүй хүний жигшм дотоод ертөнц зэргийг уншин амьдралын их сургуулиас суралцсан гэдэгт итгэж байна.